Хай. Гадаа хүйтэн байна. Юмнуудаа авчихсан. За, би сая Дайсо ороод хэрэгтэй материалууд авсан. Наалт, самбраа чимэглэх гээ. Юм цэцэгтэй наалтууд, чав, тэгээ бас үсгнүүд авсан. Үлдсэн зүйлсээ болохоор энэ дээр ингээд бичээд наана гэж бодож байгаа. Тэгээд бас өнгийн пломастерууд авсан байгаа. Самбар маань нэг иймэрхүү бэлтжиглээ. Төслүүдээ ингээд өнгөтөр хэвлээ гаргачихсан байгаа. Тэгээ энийг болохоор ингээд жижиг жижиг хайчлаа. Тэгээ самбар дээр наана. Тэгээ би сая орж ирчээ дахиад гаргасан л даа. Манай гэрт хайж байдгүй. Тэгээ хайж авахын төлөө би дөнгөж сая дэлгүүр орж гараад ирлээ. Гадаа бүр үнэхээрийн хүйтэн байна ёо. Юу болчихсон гэмээр хүйтэн байна. Ямар ч лээсэн би ийм vision board анх удаа хийж үзэх чинь. Тэгээд оны сүүлд ч гэсэндээ яг энэ хүслүүд маань биелээд, хэрэгжүүлээд тийм жил байгаасай гэж хүсэж байна. Юмнуудаа хайчлаад болсон. Тэгэхээр наах үйл ажиллагаанд орно. Эхлээд энэ аяар хогоо цэвэрлэх юм. Тэгээд одоо наах гэж байна. Тэгэхээр би энэ жил төгсөх байгаа. Тэгээд амжилттай төгсөөсэй гээд 8 сард төгсөлтөө эхлээ 80. Тэг бас топог 6 авахыг хүсэж байгаа. Тэг бас энэ жил тэр ном уншсан, суралцсан тийм хугацаа жил байгаасай. 20 илүү их цуглаандаа хамрагдсан, библи уншсан, залбирсан, одоо хамтдаа нөхөрлөсөн тийм цаг хугацааг бас өнгөрүүлээсэй гэж хүсэж байна. За, тэгээд энэ жил бас илүү дасгал хийсэн, эрүүл мэндэд анхаарсан жил байгаасай. Бас эрүүл мэндэд зориулаад тэр усыг ууж хевсэн, өглөө болгон тэр стаканыг ууж, өдөр ч гэсэндээ ус ууцгаагаад тэр ундаа ямар нэгэн хийж ирсэн ундаа кофег татгалзаад тэр цэвэр усыг илүү сайн тогтмол бас ууж эрүүл мэндэд анхаарсан жил байх болтугай. За, мөн би ер нь амарсан үед мүдээ ч гэсэндээ ингээл гэрээсээ гарахгүй ингээл гэртээ байгаа л байдаг. Тэгээд тийм болохоор илүү одоо амарсан үедээ тий цаг завтай үедээ ингээд гадаа гарч алхдаг, агаарлаж бас тэр Д витаминээ илүү сайн хангаж авсан жил байгаасай. 16 ондоо ч гэсэндээ илүү их ажиллаж бүтээж тий тэгээд бас тэр мөнгийг хуримтлуулсан, хуримтлал одоо бий болгож дадал болгож тэр санхүүгийн ч гэсэндээ илүү өөр өгөөжтэй жил байгаасай. Монгол дансандаа ч гэсэндээ хадгаламжтай болохын төлөө ганцаараа аялж үзэхийг хүсэж байна. За, тэгээ мэдээж маск тавьсан, арьсаа илүү арчилсан, ядарсан ч гэсэндээ нүрээ сайн цэвэрлэдэг. Тэр анхаарсан. Хамгийн гол нь би нөгөө заримдаа ядарсан үедээ нөгөө нүрээ дутуу цэвэрлэх эсвэл ингээд тос зүгээр угаагаа цэвэрлэж байгаа ч гэсэндээ тос мос түрхэхгүй ингээ унтчихдаг байхгүй. Тэгээд ямар ч үед нүүрэндээ тосоо түрхээд арчлах тэр дадлыг бий болгохыг хүсэж байна. Миний YouTube сувганд одоо. 60 дагагч байгаа. Тэгээд үнэхээр хүсэж байна. Гэхдээ биелнэ. Биелэх болно гэж бодож байна. Тэгээ ямар ч гэсэн 500 дагагч намайг дагаасай. Цагийн зураг нь болохоор тэр менежмент за мөн төлөвлөгөө тий ямарваа нэг юм төлөвлөгөө гаргадаг. Тийм улс уртай ханддаг тийм зан чанарууд надад бас дадал болоосай гэж хүсэж байна. За тэгээд ингээд иймэрхүү харагдаж байна. Одоо самбараа чимэглэе. Бас ийм чимэглэлүүд авсан. Тэгээ энэ чимэглэлүүдээ бас нааж үзье. Камерны стикер байна. Энийг занаа. За. Music. Аяллынхаа энэ хэсэгт наа. Өргөн байгааз. За нана. Every day is mine. Болсон байна. Ямар ч гэсэн чимэглээд дууслаа. Эрүүл мэнд, Библи, TOEFL, YouTube сураг маань үзэгчээр нэмэгдэх, ганцаараа аялах гэт энэ бүх хүсэл маань 2024 онд биелэх болтугай. Vision board хийж дуусгалаа. Тэгээд аймар гоё юм. Одоо гэрийнхээ ханан дээр үлгэе. Nice. Ингэж харагдаж байна.